чамаас хоолны мөнгө аваад байгаа юм. Аа? Би чамайг хоолтой, унттай. Аль нь зүгээр? Наадах чинь үз л дээ. Энийг үү? Аха. Дээр үзчихээ өстэй. Дээр үзсэн шүү дээ. Тэгээ юу үзэх гээд байгаа? Арай өөр юм л үзэл та. Тэгвэл наадах чинь үзье. Харин энэ дээр чамайг унтаж байхад ганцаараа үзсэн, амар уйдах хэвээр юм л удлаа л. Өөр гоё байгаа. Чи одоо ямар ядаргаатай юм? Би одоо өөрийнхөө гэрт өөрийнхөө хөрөнгөөр өөрийнхөө хүссэн киног үзэж болохоо байчихсан юм уу хаашаа? Чи яагаад уурлаад байгаа юм бэ? Хүй тэгэлгүй яа дээ. Хөөе, энэ чинь миний гэр штэ. Ээж аав минь энэ гэрийг надад авч өгсөн. Чи яг энэ гэрт яг юутай ирсэн юм? А? Чармаа нүцгэн хов олсон юм ирчээд гэрийн эзэн шиг ажиллаж байгаа. За мэ. Үзээ. Уучлаарай дүү. Чи больж төхөн. Оо, харин нэрээ түрүүн найзууд дуудаж байсан, хальт гарч ирэх үү? Хэт юу нь асууад байгаа? Гараа яв л та. За, үнсье. Зүгээр байж төхөн. Шижигэн юм байна. За. Харин удахгүй за. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна. Юу, гутал үзэх гээд? Манайхыг гутал зардаг гэж хэн чамд хэлэв? Аа. Гутал зардаг гэж хэн хэлэв? Танайхыг харин хүмүүс амар сайн гутал оруулж ирдэг гэ тэ. Сонсоол ирлээ хаа. Үнэн. Эхлээд гутлын, дараа нь пүүзийн. Аа. Наагуурч байгаа бүх гутлнууд 50% амьдарсан байгаа. Хэд гинэ? 50%. 50 таач тэнэг юм уу? За. 50% хямдрууллаа гэд чанаргүй гэсэн үг биш шүү ахын дүү. Аа. Нааш ойрд. Энийг хар. Адилхан гутал шүү дээ. Адилхан биш ээ. Энэ базаад үз. Энийг базаад үз. Хонхойж шүү дээ. Хонхой. Наад чи яаж юм? Энэ хонхоохгүй шүү дээ. Энэ ураад үз. Наад чи урагдахгүй ах юм. Ийм л юм зардیں۔ Аа, зөв. Энэ болсон явдал ах юм. Оо, тийм үү. Энийг нэг охин ах дээр нь ирээд орхи бараа захиалсан чинь нөхөрт томчлоо ахаа солиод өгөөч гэж гуйсаар байгаад ах нь өрөвдөөд солиод явуулсан. Тэгтэл ийм бараа байсан. Манай харин ийм. Аа. Ялгаатай байгаа юм даа миний дүү. Аа. Энэ Air Force. Аа. Хөлгүүд нь дотроо цаас байдаг яах юм. Энэ цаас биш ээ. Тийм байх аа. Жоохон байхад нэр угаалгын машинд угаахаар цаас бужигнаад идэг байсан те. Одоо энд ихгүй юм те хаа. За. Үзчихөө. Үз. Үзлээ шахаа. Гутал үзмээр байна уу? Ийм байна. Пүүз үзмээр байна. Аа. Ийм байна. Тэр өвлийн гутал сандрах. Тэ. Өвлийн гутал байна шүү дээ ахын дүү. Энэ ямар гоё яхаа. Энийг үзчихөө. Үзэлтэй. За. Үзэлтэй. За. Энэ хэд үү? Нан дээр чи үнэ нь байгаа. 400 мянга гэж шүү дээ. 50% хямдруул. 200 мянга. Чамайг одоо 180 мянга өгье. 180. Тийм ээ. Чи эхнэртээ дарлуулдаг царайтай харагдаад очихгүй байна. Хараа. Миний хар даа. Юу юм? Гутал. Хүү яар хэнд авсан юм? Харин нөгөө нэг өвлийн гуталгүй болцсон шүү дээ. Өөрөө өөртөө авчлаа. Харах арай амар хөөрхөн. Яа. Чиний над өлөн зан чи хэзээ арилах юм бэ? Яасан? Наа зулбан зан чи хэзээ засрах юм бэ? Хөөе. Би чамаас байрны мөнгө аваад байгаа. Аа? Би чамаас тог усны мөнгө аваад байгаа юу? Би чамаас хоолны мөнгө аваад байгаа юу? Аа? Би чамайг хоолтой, удтай, байр, мөнгөөр хадгалж байхад чи ичихгүй ганц оролт авч чадахгүй. Аюка! Үүцээ зодлоо. Би өчнөө олон жил тэслээ. Чиний дэргэд номоо хөлзөнгүй яг нохойн гөлөг шиг байж. Бодож чадахгүй. Би хангалттай олон жил тэслээ. Яг над шиг энэ хүлцэнгүй байх эр хүнийг чи олоод аваарай за. Баяртай. Хөө чи хайж гадна. Хөөе. Жаргалтай газар мал тогтдоггүй гэж үнэн шиг байна л даа.